Өдрийн мэнд. Итгэлийн эгч Мари Луиса, би танд гитлэл номын 32 дугаар бүлгээс асуулт тавих гэсэн юм. За, би ишлэл 2-оос эхлэе. 2-оос 4-р ишлэл хүртэл. Мөн 21-р ишлэлийг бас уншийе. Аарон тэдэнд, эхнэр, хөвгүүд, огтынхоо чихэнд байгаа алтан эмгүүдийг мулталж, надад авчир гэв. Бүх ард түмэн чихнээсээ алтан эмгүүдээ мултлан, Ааронд авчирв. Аарон алтыг тэдний гараас авч хайлуулж цутгаад, багжаар цутгамал тугал болгов. Тэд, Израильчуудаа, та нарыг Египт нутгаас гаргасан Бурхан чинь энэ юм гэцгээв. Ишлэл 21 дээр ингэжээ. Мосе, Ааронд, энэ ард түмэн чамд юу үйлцэн гэд чи эдний дээр ийм их нүгэл авчирв. Гэжээ. Миний асуулт бол, итгэлийн эгчээ, бид бусад ах дүүсээ нүгэл хийхэд уруу татаж болохгүй шүү дээ. Тэгэхээр бид тэднийг яаж нүгэлд уруу татахгүй байх вэ? Хэн нэгнийг нүгэл хийхэд уруу татахгүй тулд би эхлээд өөрөөсөө эхлэх ёстой. Учир нь ихэнхдээ хэрэг би өөрөө төрүүлж нүгэл үйлдвэл, би бусдыг ч бас унагадаг. Хэрэг би уурлвал, хажуугийн хүнийг доромжилж, түүнийг шархлуулах үг хэлдэг. Тэр хүн мөн уурлаж, хилэгнээд мөн нүгэл үйлддэг. Тиймээс би өөрийн сул тал, болгоомжгүй байдал, мэрэгэн ухааны дутмаг байдал, итгэл үнэмшилгүй байдал, эсвэл Бурхан руу бүрэн эргээгүйгээсээ болж, бусдыг нүгэлд уруу татахгүй тулд маш болгоомжтой, хянамгай байх ёстой. Харин оронд нь даруй төлөв, үнэнч шударга, бүх зүйлд чин зөв байх хэрэгтэй. Ингэснээр миний зан авираас болж хэн нэгэн бүдрэхгүй юм. Миний үг, үйлдэл, харцнаас хэн нэгэн надаас мууг олж харснаар, би тэднийг нүгэлд унгаж болохгүй. Бид хүндэтгэлтэй байж, зөв, шударга, бүх талаар үнэнч байх ёстой. Бусад хүмүүс биднээс үлгэр дуурайл авахын тулд, үргэлж үннийг хэлж, ярьдаг байх хэрэгтэй. Ингэснээр бусад хүмүүс тэр хүнийг хүндэлж, тэд сорилтонд орохгүй юм. Нүгэлд уруу татах гэдэг нь, хүний сул талыг ашиглаж, яг тэнд нь хавх тавьдаг чөтгөрийн сорилттой адил юм. Тиймээс бид Бурханы жинхэнэ хүүхдүүд шиг бие авч явж, хэнийг ч доромжлохгүй, буруу үйлдэл, бодлогогүй үг, эсвэл муу зан авираасаа болж, бүр хэн нэгний итгэлийн амьдралаа алдах шалтгаан нь болж болохгүй. За, тэгэхээр итгэлийн дүү маань энд бидэнд Израилийн ард түмний шүтэн шүтлэхийн тухай уншиж өглөө. Тийм ээ. Магадгүй түүний асуусан асуулт нь энэ уншсан ишлэлтэй шууд холбоогүй мэт санагдаж болох юм. Энд Мосег Бурхантай ярихаар Синай уулан дээр байсан гэжээ. Харин Израилийн ард түмэн доор хуаранд байсан. Мосе Синай ууланд 40 өдөр, 40 шөнө байж, бууж ирээгүй тул, ард түмэн төвчээргүй болж, Мосегийн ах Аарон руу хандсан. Хожим нь Бурхан Аароныг тахилч болгоно гэж тогтоосон байсан юм. Тэд Ааронд ингэж хэлсэн. Мосе биднийг орхижээ. Тэр биднийг Египтээс гаргасан ч, одоо биднийг энд цүлт ганцаарнг нь орхилоо. Тэр уулан дээр гараад алга боллоо. Тэгэхээр бид Бурхангүй болжээ. Бүгдээрээ нэг юм хий. Бидэнд шүтэж болох Бурхан хийж өг. Бид орхигдсон мэт санагдаж байна, гэсэн юм. Аарон тэдэнд бууж өгөөд, эмэгтэйчүүдэд өөрсдийн үнэт идэлээ өг гэв. Тэд бүгд алтаар хийсэн үнэт идэлээ цуглуулж, хайлуулан нэгэн алтан тугал хийжээ. Дараа нь Аарон, харагтун, энэ бол та нарыг Египтээс авч гарсан Бурхан, гэжээ. Мэдээж, энэ нь эзнийг ихэд хилэгнүүлсэн. Бидний Бурхан бол хартай Бурхан. Израилийн ард түмэн яаж ийм зүйл хийж чадваа? Тиймээс Бурхан тэднийг хатуу шийтгэж, Аароныг ч бас зэмлсэн юм. Мосе уулнаас бууж ирээд, Аароноос асуун, яаж эзэн тэднийг аварч, Египтээс гаргасны дараа, ингэж түүнийг хардуулж, түүнд талархалгүй хандаж чадваа гэж зэмлдэг. Бурхан тэдэнд энэ шүтэнээс болж ихэд хилэгнсэн. Энэ тугал Израилийн ард түмэнд асар үнэтэй туссан.
Тэр үеэс эхлэн энэ ард түмэн хүний гараар хийсэн Бурхны шүтэн шүтлэгийн нүглийн үр дагаврыг өөрч эхэлсэн. Тиймээс Мосе Ааронд ард түмэн чамайг нүгэлд уруу татсан гэж хэлсэн юм. Иймээс би та бүхэнд хэлье. Бусдыг нүгэлд уруу татдаг хүн өөрөө нүгэл дунд амьдардаг тул бусдыг дагуулна. Бусдыг ч унагадаг. Израилийн ард түмэн дуулуургүй байж Бурхныг хүндлээгүй, түүнд талархаагүй юм. Тэд үдсэн бүхнээ мартаж Ааронд бидэнд Бурхан хий гэж хэлсэн. Тэгээд ард түмэн Аароныг нүгэлд уруу татаж, Аарон ч тэдэнтэй хамт шүтэн хийж Бурхны өмнө нүгэл үйлдсэн юм. Маш сайн байна. Ийм учраас бид Библийг унших хэрэгтэй. Учир нь Гитлэл номыг уншаагүй олон хүн бий. Энэ нь маш сайхан, маш сонирхолтой ном юм.